байцгаа нь үдэжтэй. Бид өнөөдөр өөр зүйл хийх болно. Юута нүр аруути. Бид өнөөдөр юу хийх болно? Амонгос гэдэг одоогоор ориг болж байгаа тогтоомыг бүгдээрээ татаад тогтцооё. Тэрийг татаад үнэхээр амар. Бидний стор дээр амонгос гэд бичээд. Амин гэдэг татах шаар тийм дэмдэгт. Гүнэм. Яса. Бид нар бидний багтаа чүхгүй байгаа даа. Би нэг зүйл устай хэрэгтэй байна. Facebook постоо. Одоо бидний батан хүрнэ гэж найдаж байна би. Хэрэггүй юм надад устгах чинь. Ой. Тнооч. Өчи нэг зүйл хараатай. Нята тогтмаа, нүх тогт. Энд татдахгүй баг чинь. Өчи би багтаанча багсгаад. Тур амонгос тоцохоо надаа гартай. Яач вэ? Наа тустаг байдаг үү? Мобой моцны ю моц наст. Юу ч үгүй наст. Сайт юу ч үгүй. Ийг сос. Мист. Ну что там? Вот лётчик. Он его сочет. Ну что ты нас сочет, что ли? Ну вот. Ну что я хочу? Они нас сочет. За одоо татаж байна.
жоохон саадад ортаа. Яасан? Татлагдаасаа гэж зайдаа. Уцдаг утгаар жоохон бичдэг үзэх юм аа. Татан дүнөөдхгүй. Таны үү. Кретос трогой. Не рукой что-то. Так, тарарамнаха. Питай тахи гунхирус тихи. Нати кимчи чагат. Нём на им лук. Сутра. Ой, много. Я хоть это. Nach einer Wutstuhl.
дараа үдээ манах. Миний бүтэн дуусын дараа би үзэх бодно. Дүр бол дараа нь заарын цагаач хүчтэй татцсан уу? Татцчих мана. Биний гэн тавч. Гарч байна та. За. Эм бол шинжигдсэн баа шүү манайхаа. Амангос дагаж үз өмнө хүмүүсийн чиний бодсноос өөр байгаа шүү. За манайхаа. Бүх ансаруудаа өөрчлөдөг хэвчтэй. Шат өөрс. Антикти. Да. Да тан амгаас ууж исэн. Гой хүмүүс нэр нь үзт. Ийм үжинг нэг үзсэн байгаа. За хоёр их бонстортой бодгоч. За. Э оор би оорихоо сонгоогүй байна. Хэппи бор. Яашгүй сонгоч та. Хэппи бор биш үү? Санч тийм бочтой. Орохтой жоох уддаг уцсан. Анхгүй жаад. Одоо хөндгөр очно. Бидний баяр маань гэдэг шүү манай. Оо яагаад вэ? Хүмүүс насгатаад штт. Ингээд гарахтаа тэгдэж штт. Үшээ. Тэрч одоо тийм их дгүй ингээд уцдгийг би. Оо ашгүй гэхэд. За хин хоёр хүн гарцсан байна. Яахан гацдсан мэт шүү ам ихэндээ. За чи би даатруу үүдүүд. Миний би чадах даатгар байна. Хм? Миний би чадах даатгар байна. Яа та даатгар. Ачи яа юм бэ? Юу шиг аа. Тэ шиг юм аа. Таахгүй. Газрын зургаар. За таа.
Бас энэ шатаар явж удаан унах. Ха ханаа. Бүгд өнөө гоё хавтаа. За. Ана та ирээд хоол хийх юм уу? Нэн гоё сан чи үзэж. Заага. Аа. Заага их хэрэгтэй юм. Сонсоод. О, путишем. Интересно. Натиг ачта. Я мана выходит. Кой офисын да. Зүгээр. Энэ хөгтөг тийг дуус албаад биш тийг дуус бол. Дэхэс. Юу нэг анги дэр мэдгүй ба түрүүч үтгүй ба тэрний мессеж уншиж сууч. Эй. Бас
гоё зүйл нь үнсэн энэ дээр хардаа. Ахаа ингэ ч удаа шүү дээ. Гэтэ энэ нэг юм уучлаа гэдэггүй байдаг. Тачин секунд удаа хэвэр. Уран хөл бахат. Хоёр их пастал тавьчих бахат. Тэ би нэг өгснээ нарсан. Ивот карате. Амуугасаа хатдаг. Тосхож яхад. Заадо эс нэм тото. Е. Цайнойр. Йоу. Йоу, но. За. О, но. За өнөөдөр мэдээ дуусан. Дараа үзээ.